Сайн байцгаана уу? За та бүхэнд энэ удаагийн бичлэгээр Cropy компани KYC баталгаажуулалтыг хэрхэн хийх талаар зөвлөмжийг оруулъя. За KYC баталгаажуулалт хийхээ өмнө эхлээд та өөрийнхөө бичиг баримтуудыг компьютерийнхоо десктоп хэсэг дээр тийм ээ одоо би жишээ нь ингээ хадгалсан байна. Хадгалчих хэрэгтэй. За зургнууд маань ямар байх шаардлагатай вэ гэхээр за эхний ээлжинд селфи зурагч нэг иймэрхүү байдалтай. За юу чин бичиг баримтан дээрх өсгөнүүд чинь ерөнхийдөө харагдаж мэдэгдэхээр зурагчийн ерөнхийдөө тодорхой харагдахаар. За тэгээ мэдээж царайчин тод харагдах хэрэгтэй тийм ээ. За би энэ ч болохоор жолооны үнэлэхээр ерөнхийдөө жишээ аваа ярьчихж байгаа. За иргэний үнэлэх, гадаад паспорт, жолооны үнэлэх энэ гурван алингээр нь ч хэлсэн юу нь болно. За та өөрийнхөө байл нэг үнэмлэхийг зургийг авахдаа бүх бичгүүд нь ингээд тод харагдахаар авах хэрэгтэй байгаа. За одоо хойтлын хэсэг нь авсан байгааг харж байгаа бох тийм ээ. За иймэрхүү байдлаар бүх үсэг, бичиг юмнууд нь бүгд тод харагдахаар авсан байх шаардлагатай. Ямар нэгэн байдлаар бүрсгэр бол авч болохгүй. Хэрвээ бүрсгэр байх юм бол баталгаажилт буцаагддаг байгаа. За эндээс гараад Cropy руу оръё. За энэ баруун дэд буланд байрлах өөрийн username хэсэг рүү идэвхжүүлэхэд Cloud KYC гэсэн энэ хэсэг байгаа. За энэ дээрээ идэвхжүүлээд за энэ хэсгийн цонх нэгдэж байгааг та нар харж байгаа бох. За эхний ээлжинд энийг бүрэн гүйцэд бүгэлж дуусгах хэрэгтэй. За settings гэсэн цэнхэр бичгээр ороод за энэ чинь таны одоо анх бүртгүүлж явахдаа орж ирсэн бүртгэлийн холбоосод бүгд харагдаж байгаа. За энэ дээр та өөрийнхөө эцний дугаарыг хийж өгөх шаардлагатай тийм ээ. За энэ чинь өөрийнхөө görсөн он сордыг одоо жишээ. За эхнийх дээр нь өдрөө, дараагийнх дээр нь сараа, та хэдэн оны point тэрнгээр. За одоо буцаад Cloud KYC гэдэг. За түрүүний доор харагдаж байсан улаан хэсэг маань байхгүй болсон байна та харж байгаа бох тийм ээ. За энэ хэсгээр таны KYC баталгаажуулалт хийх дараа л зааврууд ингээ харагдаж байна. За курсороо доош хүлээхэд за хамгийн эхлээд та өөрийнхөө селфи зургийг оруулна. За би бичлэг эхэлж байхад та бүхэнд селфи зураг үзүүлсэн тийм ээ. За энэгээ өөрийнхөө авсан селфи зургийг идэвхжүүлээ. Open дарна. За энэ доотлын хэсэг дээрээс та гадаад паспортоор хэрэг баталгаажуулалт хийх гэж бол паспорт эсвэл иргэнийхөө үнэмлэхээр баталгаажуулалт хийх гэж бол National ID, жолооны үнэмлэхээр хийх гэж бол Driving License гэдэг. За би та бүхэнд жишээ авч үзүүлж байгаа. Юм бичиг баримтын хүсэл маань юу байгаа? Жолооны үнэмлэх байгаа. За энэ дээрээ дарлаа. За энэ хэсгийг та бүхэн харж байгаа. За энэ дээрээ эхлээд шууд дарна. За тэгэхээр таны идэвхжүүлсэн фолдер чинь автоматар ингэж нэ. За эхний ээлжинд нүүр хэсгийг open гэж дарлаа. За одоо энэ хэсэг дээр таны оруулж ирсэн файлаа нэр нь ерөнхийдөө гарч ирдэг байна. Тэр гараад ирсэн тохиолдолд Cloud Driver's License гэсэн юм хэсгийг гарч.
ер нь бол идэвхжүүлнэ. За, доотлынх нь энэ хэсэг дээр болохоор бас тэгж дараад өмнөхнийхээ хотлын хэсгийг дараад идэвхжүүл. За, мөн адил энэ ч таны одоо KYC файлын нэр гэж гараад байна. За, одоо жишээ нь энэ чи KYC 2.3 гэж байна та. Тэгэхэд яг энэ доотлолт нь KYC 2.3 гэд одоо бичгээр гараад ирсэн тохиолдолд энэ upload iris license back photo гэсэн энэ хэсгээр дараад та өөрийнхөө бичиг баримтыг оруулах боломжтой болж байгаа. За, KYC баталгаажуулалтын үед ингэж хийгдэх байгаа. За, та дараагийн бичлэгийг цаг алдалгүй үзье гэх юм бол YouTube сувгаар subscribe дараарай. За, баярлалаа.